Тийм, Лука Гуаданино найруулагчийн тухай ер нь манайхаа мэдчихэж байх гэж би бодож байна. Оскарын 4 өөр төрөлд нэр дэвшчихсэн Коми Байор Нэймиг мэн найруулжсэн найруулагч цаа бас та нарт танилцуулахаасаа бүр амар хармалдаг хайрт 18 оны Suspiria ремейкийг мэн найруулжсэн. Тэгээд цаа бас мэдээж сая сүулт гарсан Zendaya-гийн өнөх нөгөө хоёр залуутай сууж идгээр айгүй вайрал болоод байсан Challenger-сийг найруулсан найруулагч шүү дээ, тий. Өнөөдөр би тэгээд та нарт Suspiria-г хийснэхээ дараа нь яг хийсэн кино нь болох 2022 оны Bond and All киног нь танилцуулах гээд бэлдсэн байна. Яг л шууд л угаасаа Тимоти Шаламей хамгийн түрүүнд нүдэнд чинь тусч байгаа шүү дээ, тий. Тимоти Шаламейгийн энэ кинонд ирэх дүр жүжиглэлтийн performance энэ төр гээд угаасаа маш сайн, маш мундаг байдаг. Тэгээ тоглож байгаа кино болгон дээрэл маш гайхамшигтай байж чаддаг. Одоо цагийн хамгийн шилдэг жүжигчдийн нэг гэдгийг бол бүгдээрээ надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Гэтэ ерөөсөө Тимоти Шаламей тоглосон, тэгээд Коми Бай Юр Нэймийн найруулагч найруулсан гээд тийм маш уянгийн романтик кино гэж ойлгож алдаа гаргаж бол угаасаа болохгүй. Тим кино биш заяо. Яг уу зарим утгаараа мөнэлдөө, гэхдээ угаасаа гаж кинонууд цуурлаар онцолж байгаа штэ, тий. Тэгээд аимшиг бөгөөд романс төрлийн хүний махаар хооллолдог канибал хоёр өсвөр насныхны хайрын түүх гэж дүрслэмээр юм уу да. Яг л 2022 оны хамгийн сэжигийн заваан гэхдээ бас зэрэг үзэгсэнтэй кинонуудын нэг гэж дурсагдхаар тим кино байгаа. Тэгээ өнөөдөр мэн дугаартай Pizza Hut-ийн Limo Pizza сайхан хамтраа ажиллаж гэн киноныхоо үйл явдал руугаа орцгоо. Тэр киномын Тейлор Раслийн тоглосон Марн химэх автага хоёулахна амьдардаг дууцоотой нилэн даруухан 10 жилийн охины дүрээр эхэлж байгаа. Сургууль дээрээ нэгч найзгүй байсан ч гэсэн нэг л өдөр ангийнхан нэг охин найзуудаараа нэгнийдээ хоногч байгаа тухайга хэлээд чамайг эргүүл би л баярлан шүү гэд урддаг гэх юм уу. Тэ Марны аав нь манай үнийг шүн өрөөнд цагаар гэрээс нь гаргадаг ч хүү сургуулаас нь байнга өөрөө ирж авч мавдаг хатуу чанга дүрмтэй хүн ч гэсэндээ өөрөө бол айгүй айтайхан ааштай зөөлнөл хүн байдгийн. Тэгээ та нарт анживэл нөгөө нэг Оскарын Best Picture Moonlight кинон дээр мэн Кевини дүрд тоглодог Андре Холландын аавынхын дүр тоглосон байгаа. Яг тэр шүн нь Марн аавыгаа үндсэний дараа өрөөнийхөө цонхоор оронгуудаа өнөх ангийнхаа охины гэрд очиж байгаа. Эхэндээ уг нь бол айгүй айтайхан юм хүм ярьж байж хэлсэн аа. Гэнэтэл ягаад ч Марн нэг охин хан хуруу бүр тасар тастаж хазаж хаяад буцаад гэртэ очихт нь аав нь шууд л 3 минутын дотор авч явах юмнуудаа бэлдээдхэ. Цагдаа нар ирэхээс өмнө бошоохон шиг өөр хот руу нүүе гэд өөр хот руу аваа явцдаг. Өөр хот руу нөөгээд хөөх хэдэн сар өнгөрсний дараа аав нь Марныг төрхөөс нь өмнө тэр хоёрыг хаяад явцсан Марны ээжийнх нь төрсэн хот буюу одоо ээжигээ олж очих мэдээлэл заавас тэгээд нэг хуурцаг тоглоулагчтай хамт үлдээгээд нэгмөсөн амьдралаас нь яваад цухтагаад өгсөн байгаа. Манай үнийг юм хүний мах иддэг канибал гэдгийг аав нугасаал мэдчихсэн юм байлээ. Мар нь өөрөө санахгүй гаач гэсэн бүр жоохон байхдаа хүүхэд тасрагчийнхаа нүрийг нь бүр амар ирэмдэг болгож эдэнгүүтээ чихийг нь амандаа зуутсан явж исэн байв л яах вэ. Тэгэл одоо орой өдрийн цагаар гэрээс нь гаргадаггүй заавал сэхийс эргүүдээс нь зугатаад байнгын л ийш тийшээ өөрөөр хотод руу нүгэд байдаг байсан юм байлээ. Ямар тааш тэр хуурцган дээрээ аав нь чамд хайртай ч гэсэн чамтай үргэлжлүүлж амьдарч чадахгүй нэ. Чи өөрөө биед байгаад амьдрал ла бодоо гэж хэлчихэд бүр мөсн л хаяад явцсан болж таарж байгаа. Тэгээ одоо яах вэ? Тэгээ өөр арга үлдсэнгүй шүү дээ, тэ. Ээжийнхээ төрсөн хот руу л очих гэж үзэн шүү дээ. Данч аавынх нь үлдээсэн мөнгө нь тэр хот руу өрөх автобусны тасалбарыг авч дийлхэргүй байсан болохоор мөнгөндөө тааруулаад чадхаараа замд нь байдаг нэг өөр хот руу яваад очдог. Ямар ч мөнгөгүй яг яхаа мэдхгүй тэр очисон хотынхоо автобусны буудлынхаа хажууханд гүлийцэн сууж явах үеэр нь Марк Райлинсийн тоглосон Сали гэдэг нэг өвөгийн дүр харанхуй гудамжнаас гараад ирдэг юм. Ер нь бол ганцаархнаа явж байгаа хүү угасаал айн штэ тий яг ямар хүн яах гээд байгаа юм болоо гэд жоохон сэжиглэнгүй байсан ч Саливуу бас хүний мах иддэг канибал юм байлээ. Одоо канибалууд нэг нэгэ үнэрлээл шууд мэддэг юм аа охин минь. Би үнэрээр чин дагаад ирлээ гингүүтээ. Манайх энүүхэнд байгаа хоёулаа хамт юм мэдхүү гэд дагуулаа явцдаг. Тэгээ Саливуу ер нь бол айгүй ганцаарддаг шинжтэй. Гэтэ бас айгүй хөөхөн яриа өрөөтэй л мөрөөрөө л өгөн байдгийн. Хөргөчнөөсөө дахианы мах гаргаж ирэнгүүтээ янзлаа зогсож явахт нь Марн та зүгээр л дахианы махаар дайлах гэж намайг гэртээ уурсан юм уу гэд асууж байгаа. Угаасаа үгүй шүү дээ, тэ энэ байшин нь Салигийн энэ байшин биш, зүгээр нэг эмгэн ухаан алдаад
үхгээд дээ хэвтэж байгааг нь холоос үнэрлэж мэдэнгүүтээ тэр эмгэн гэдэх гээд гэрт нь хулгайгаар ороод ирсэн л бол та байжсэн бил. Маран тэгээ анхандаа эмээшгээ үнийг итгээсээ зүрхэн шимширч исэн ч гэсэн унтаж сэрээд салын нөгөө нэг эмгэнэгээ янзын сайхан идсэн байж байгааг нь харангуудаа за дүүрсэн дүүрсэнгээ тамтдаа хуваагаал идэж байгаа юм л. Хоожид гэснээс нэрэ пиццатын 1 метрийн урттай лимо пиццаг оройн 9 цагаас оройн 11 цагийн хооронд онлайнаар буюу пиццат цэгэмэнээс захиалан авч идвэл үндсэн үн болох 99,000 төгрөгнөөс 69,000 төгрөг болж хэмдэрж байгаа юм байна лээ. Яг тэгээ манай Маврын салын хоёр шиг найзуудаараа хамт хонж байгаа үед бол лимо пицца шиг хамтдаа хувааж идэж болохоор сайхан пицца байхгүй шүү дээ тий. Тэгэхээр манайхан пиццатын вебсайтаас 21-с 23 цагийн хооронд лимо пиццагаа хямдралтай үнээр захиалан авч сайхан найзуудаараа идээрэй. Манай салын өвөө ягаад ч юм эдсэн хүмүүсийнхээ үснээс нь авч нийлүүлээд мангар урт олс шиг юм болгочоод хааж явсан тэрийг аваад явдгийн байлээ галзуу. Өгнө салын тэгээд адилхан зовлонтой нэгдлийн хүмүүс юм чинь хоёулаа найзлах уу гэд Марнаас асуусан ч гэсэн нэг л тийм бүрэн итгэж болохооргүй юм шиг санагдсан болохоор Марн нууц харцуухтаа гал явчихтийм. Ямар тааж манай хүн ингэж аяллаа үргэлжлүүлэн үргэлжлүүлсээр өөр хотод очисныхоо дараа дэлгүүрээс хэдийн мулгаалчаад яг гарч явхад нь Тимоти Шаламигийн тоглосон Ли гэж залуугийн төр ойрхон байсан эзэнгүү байшин дотор нэг нүхрийг алж идчээ. Сайхан цусандаа утгалдсан гараа явж идэх юм байгаа юм тест. Дэлгүр дотор нэгэнтэйгээ таарахтаал нэг нэгэ үнэрлээд манай талын хүн юм байна гэдгээ мэдлэлцсэн л юм байлээ л дээ. Тэгээ угаасаа нэг талын хүмүүс заавс нэгэнтэйгээ нас ойролцоо ер нь л шууд вайбинч гэсэн нийлсэн болохоор дараа асан үнийх нь иргэний өмнөлөгтэр хаягаар нь ханиндаа очиод хонжж байгаа. Маргааш нөглөөний цагаан унгаа янз бүрийн лимерэд бууалж байх үеэрээ Марн яг чи ягаад надтай дүнгэж шууд танилцчаал хамт явсан юм бэ гэдэг асуусан чинь чи сайн хүн шиг сайхан одоо nice юм да тий юу юм nice гэж хариулдаг байхгүй. Улмаар манай хоёр лигийн алсан үний машинаар хамтдаа аяллаа үргэлжлүүлээд лигийн гэрийнхэн байдаг одоо лигийн өсөж төрсэн хотод ирж байгаа хамаатны эгч нь хэдэн сарын өмнө насвараад гэр нь эзгүй байсан болохоор хамаатны эгчийнхээ гэрт нь ороох нь очих байхгүй. Ли ерөөсөө нутгийнхандаа дургуйч гэх юм уу ирснээ мэддүүлэхийг хүсдэггүйч гэх юм уу чимиг хүн шиг ирээл нууцаар охин дүүтэйгээ уулзаж жоохон парк марк орж байж байгаа л буцдсан байлээ. Ер нь бол те охин дүү болон ээжээсээ өөр хинт ч хайргүй гэж хэлж бараг л болно. Охин дүүтэйгээ уулзчаад ирснийхэн дараа тэр хоёр хамтдаа лиг ажилддаг байсан махны талгааных нь газар руу нууцаар явж орж мөнгө хулгайлаад завс сүулдэ бөөн амьдтайхын дунд одоо болцож сууж агаад үнсэлцдэг. Тэгээд одоо махны талгааны газраас илүү романтик газар гэж байхгүй шүү дээ манай хоёрт бол те. Тэ тогломчгүй манай хоёрын кемистрийг хөөрхөн киного бүтнээр нь үзчихэж л ер нь бол та нар энэ хоёрын харилцааг бүрэн ойлгож мэдэрнэ. Угаасаа л зүгээр ерэн зүгээр амар хөөргөн зав. Бодлого маарны ээжигээ яаж авч байгаа тухайга лид хэлээд л шууд л тэгвэл хоёулаа тэр хот руу ч хамтдаа явъя гэд манай хоёр хамтдаа ээжийг нь хайхаар явхаар болж байгаа. За тэгэд яг энэ маягаараа явж ах замдаа хаанчим нэг хотод бас нэг хоёр махчинтай таарлддаг нь Майкл Сталбергийн тоглосон Джейк тэгэд Дэвид Гордон Грини тоглосон Брэд гэд хоёр залуу. Брэдд тоглож байгаа Дэвид Гордон Грин бол мэдээж те сая сүлд гарсан Exorcist-ийн шинэ ангийг найруулсан. За бас Halloween-ийн шинэ 3 ангийг гуруулангын найруулсан жүжигчин биш найруулагч хүн байгаа шүү дээ тий. Тэгээ энэ кинонд kind of a cameo маягтай жижиг дүр тоглосон байгаа. Уг нь бол Jack Brad хоёр айгүй нөхөрсгөл залуучууд байдаг ч гэсэн Jake бол за угаасаа л яг ихэс төрхтөө л юм махчингаараа төрцөн биеийн цаанаасаа хүний мах нэхэд байдаг яг цэвэр цусны махчин тий. Brad болохоро яг үнэндээ тэднэрийн нэг биш хүний мах идэхгүйгээр зүв зүгээр амьдэрч болохоор ингээл л нэг хүнч гисэн сонирхлороо гэх юм уу да зүгээр идэж үзмээр санагдаад хүслээ дагаад өөрийнхөө дураарал хүний мах иддэг болсон залуу юм байлээ. Заварсан аргаач хүүрчин. Манай хоёр яг тэр тухайн сонсцоод унтсныхан дараа шууд л машин авнаад зугатаа гатгалгүй яхав. Улмаар дахиад явган явсаар өөр нэг хотод ирэхдээ энэ удаад бүр яг классик маягаар алсыг харагч дээр сууж байгаад үнсэлцэж байгаа маа. Тэгэ ядлагааны газар төв алсыг харагчтай big improve. Үнсэлцэж дууснахаа дараа лимэн хоолны хоёрт гараад гүй яг нэг тоглоом ажилуулдаг залуу угаасаа манай өнрөө бүр амар хайрын харцаар ширтээд шохоорхоод шүлс нь гожоод байгаа гэдэг нь лич тэгээ сайхан зөрүүлцээтгнээд орой ажилланд тарсны дараа уулзгаар болонгуудаа шууд л барьж авч үнсээд өндөр өвснүүд рүү дагуулад орчдөг. Тэгээ угаасаа алаа л маарн тэр хоёр хуваагаад идчихэж байгаа те өмнө нь идсэн хүмүүс шиг нь л байдаг л нэг дараачийн хоол штэ угаасаа те. Гэхдээ нэг өөр юм байдг нь гэвэл эхнэртэй хүүхэдтэй хүн байсан юм байлээ. Тэрэн мэдчихэд угаасаа л хүн идэхтэй асар ихээр гимшээд зөв юм хийж гинөө буруу юм хийж гинөө гэж эргэлздэг Марн бол энэ удаад бүр л ихээр гимшиж байгаа штэ. Ливл яг энэ маягаараа kind of a hippie lifestyle та урсгалаар амьдраа л байж ахта аз жаргалтай л байгаа. А харин Марн болохоор тийм биш.
энгийн үн шиг яг гой гэр бүлийн тэр зохиогоод гимгүү хүн амтэн алалгүйгээр нэг газраа тогтвортой гой амьдрах хүсэлтэй байгаад байгаа юм билээ. За ямар ч байсан эцэст нь нэг юм тэр хоёр Марны ээжийнх нь амьдарч байсан газрыг олоод очиж чаддаг. Данч мэдээж ээж нь тэнд байхгүй, манай үний имэйл байдгийн. Имэйл Марны ээжийг үргэж авч ирсэн байлээ. Тэгээ ээж нь угаасаа яг Марнтай адилхан хүний мах иддэг гэдэг нь тодорхой. Тэгээ тийм болохоор угаасаа л тийм хүүхдийг үсэх гэж яаж үйл тамаа цайж янз бүрийн эргүүдийн дарах гэж бөөл юм болж исэн гэдэг нь ойлгомжтой шүү дээ, тий. Ер нь л охиныхоо тухай нэх ярих дурггүй л байгаад байгаа байхгүй. Тэгээ нэг гол юм гэвэл Марны ээж 9 минд амьд байгаа юм байлээ. Эмийг гэхээ заасан хаягаар байрлаж байгаа галзуу гэмлэхт нь яваад очиход ээж нь бүр ганц үгч дуурхааргүй хэмжээний эрүүл биш байдалтай нилээн л эвгүй эмэгтэй байдгийн. Бас нэг хамгийн эвгүй юм гэвэл өөрийнхөө хоёр гарыг хоёуланг нь өөрөө тастаж хазаж идээд тайрцсан л байгаа юм л та. Энэ дүрдэн тэгээд Boys Don't Cry-аараа Оскарт нэр дэвшчихсэн. Тэгээ бас нөгөө American Psycho энтер дээр тоглолдог те Chloe Sevigny тоглосон байлээ. Тэгээ бодо бүхэл бүтэн Chloe Sevigny гэж маш том жүжигчнийг ерөөсөө хэдхэн секунд гараал ганцхан диалог хэлээл болчдог дүрд бүр үсээ нусуулаад тоглуулсан байгаа нэ галзуу. Хизээнийн цагт Марнийг өөр дээр нэрж магадгүй гэж бодоод охиндоо зориулвгээд хайгалцсан захаг харгалзагчтай хадгалуулсан байсан юм билээ. Нөхөртөөгөө гэрлээд хэр удаж ийж нөхөр нь өөрийг нь канибал гэдгийг нь мэдсэн тухай. За бас ер нь л өөрсчих нь хүмүүс хичнээн хайр хүссэн ч гэсэн, энгийн амьдрал хүссэн ч гэсэн алиг нь ч авах боломжгүй хизүүхэн заяатай хүмүүс вэ гэдгийг товчхон бичсэн байдаг. Уг нь л аль эртэл өөрийнхөө амийг хорлох жил байсан юм билээ л дээ. Гэхдээ хизээнийгэн цагт охин минь намайг хайгаад ирж магадгүй гэд хүний мах идэх хүслээ таслахын тулд гараа тайрж авч идээд өөрийнхөө хүслээр тэр галзуу гэмлэх төрөгдөд очсон байсан юм билээ. Ээжтэйгээ уулзаж дуусчаад литэ амт буцчих үедээ ээжгээ ингэж амьдрахгүй юм шүү гэдэг бодолтой хөтлөгдөөд за тэгээд бас хэдий манай хүн лид маш ихээр хайртай ч гэсэн хамтдаа байгаад байвал нэг нэгнийгээ улмал доош нь татхаас гадна зүгээр л нэг нэгэндээ муугар нөлөөлөөд бас ийм өгөгдөлтэй хүмүүс гэр бүл бололцоход хүндрэлтэй гэж бодсон ч байж магадгүй. Ямар ч л байсан лигээс холдохоор шийдээд унтчих үеэр нь зүгтаагаад явчихж байгаа юм. Тэгээ зүгтж явж байгаад нэрээ саалын өвөдөө дахиад нэг удаа таардаг байхгүй юу? Таардагч гэжтэй одоо саалын өвө манай үнийг бүр анх өөрөөс нь зүгтснаас нь хойш өдөржин шүнжин л стоктод дагаад яваад байсан байдэ. Тэгээ эцэст нь нэг юм энэ залуугаас салаадахлаа гэсэн шиг одоо л хурж ирж уулзж байгаа юм байлээ. Тэгснээ чи яг яагаад надаас зүгтаасан юм бэ гэж асуухт нь та маш найрсаг, маш сайн хүн. Гэхдээ л ягаад ч би танд итгэж болохгүй юм шиг мэдрэмж төрөөд байсан. Одоо ч гэсэн тэр мэдрэмж хэвээрээгээд ер нь тантай найзууд болохгүй ээ гэж шууд хэлчихэж байгаа штэ тий. Тэрийг нь сонсчоод саали бүр амар уурлаад тэгвэл зайл ч юм уу хүүгийн өлөгчөн гингүүтэй яваад өгдөг. Ямар ч байж Марнли хоёр маань нэгнээсээ салаад угаасаа л хоёр талд нэг нэгэ асар ихээр өгүүлээд санаад гансарх нь ойлгомжтой. Марн өөрийнхөө гаргасан шийдвэрт бат зогсох гээд нилээн хідэн сар оролцсон ч гэсэн яалтчгүй л лид үнэхээр хайртай болохороо олж очиж уулзах гээд дүүгийнх нь амьдардаг хот руу яваад очиж байгаа. Тэгээд хамгийн өөрхий юм гэвэл Ли Марнийг өөрөөс нь зугатаасны дараа хизээнийгэн цагт буцаад ирэх байлгүй дээ гэж найдаад буцаад хайхтаа хамгийн түрүүнд ирэх газар луу нь буюу өнөөх төрж өссөн хот руугаа буцаад очиод тэндээсээ явалгүй нилээн хідэн сар байцсан байдیں۔ Уг нь бол энэ тосгондоо амар дургуу штэ тий. Гэхдээ л тэр маань намайг хайгаад ирж магадгүй гэдэг итгэлээ тэгээд хайрынхаа төлөө дургуу газраа тисээд амьдраад байгаад байсан байгаа хгүй. Марн тэгээд дүүтэй нь уулзаад нэг юм мэдэж авдаг нь ли энэ хоттоо ер нь л гадуур нэх яваад байдаггүй гэсэн штэ тий. Аав нь баг байхад нь ээжийг нь байнгын л зоддог нилээн муухай архичин хүн байсан юм билэ. Тэгээд нэг л өдөр аав нь лиг бөөнд цустай нь холж зодонгуута хаашаа ч юм ор сургаггүй алга болоод өгсөн юм билээ. Тэгээд цагдаа нар болохоор лиг аавыгаа алсан байх магадлалтай гэд 3 хоног саатуулж шалгаснаас нь хойш ер нь л тэдний тосгоныхон лиг аавыгаа алсан гэж цуу яриа ярьдаг болоод лигээс жоохон жирэгтгэл болсон байж таардаг. Тэгээд ерөөсөө бага нас нь тийм сайхан өнгөрөөгүй энэ газартаа холбоотой өчнөө олон трауматай болохоор эндээ байх нэг дуртай биш юм бил. Марн эцэст нь нэг юм лиг олж уулзаад манай хоёр иргэн нэгдснээр яг л хуучны цаг шиг өөр юуны ч тухай бодолгүй хамтдаа ертөнцөдөө нийлүүлж цаг хугацааг нэгэнтэйгээ өнгөрүүлж байгаа. Тэгээ нэг л өдөр Марн Лигээс аавынх нь тухай асуухад үнэхээр л аавынхаа тухай дахиж дурсмаарчгүй байсан хэдий ч Марн
Зүгээрээ, би чамаг аавдаа юу ч хийсэн байсан байгаагаар чинь хүлээж авч хайрлах хүн шүү дээ гэхдээ Ли аавыгаа зөхөж унгааж, олсоор хүлэнгүүтээ өнөх махнитлагааныхаа газар аваачиж нуугаад 3 хоногийн дараа шоронгоос гарахдаа амдаар нэтчихсэн тухайгаа хэлж байгаа юм. Тэгээ өөрийг нь мангас гэд бодчихвээ гэсэндээ л аавыхаа тухай Маранд нэг ч үг цохуулгаагүй юм байлээ. Гэтэ мэдээж Маран ямар ч зүйл болж исэн Лигийн талд бат зогсохоор хүн гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Улмаар манай хоёр байнгын ингэж ийш тийш зүхтааж амьдрахынхаа оронд яг гой амьдралаа эхлүүлъя гэд яг л энгийн хүмүүс шиг нэг хоттоо суурьшин нэг гэрт ороод амьдралаа эхлүүлж байгаа юм. Яг энэ маягаараа нилээ хэдэн сар өнгөрөхөд бүхий л зүйлс ууг нь бол маш сайхан байсан ч гэсэн нэг л өдөр Лиг гэртээ байхгүй ерэн. Та яагаад ингэж байгаа юм бэ гэж асуухад зүгээр л чамайг надаас зугатааснаас хойш бүх зүйл буруу санагдаад би амьдрч чадахгүй байсан гэд ер нь л үнэхээр л ойлгомжгүй крипи крипи юм ярьж ирсэн аа. Би зүгээр л надтай адилхан зовлонтой намайг ойлгодог хүнтэй л найзууд байхыг хүссэн гэдэг. Бүх зүйл ингээд аюулгүй боллоо гэж бодсон ч харамсалтай нь Сали Лиг уушгинд нь хутглаад амжитсан байдаг. За бас дээрэс нь цүнхэн дотор нь байсан үсний цуглуулгын гаргаад харахад хамгийн сүүлд нэмэгдсэн үс нь Лигийн дүү Кайлагийн үс байдгийн. Тэгээ Ли асар ихээр цус алдаж исэн болохоор бошуухан шиг л эмлэх тавиачихгүй бол амьсгал хураахаар байсан ч хэрвээ Лиг эмлэх тавиачих юм бол угаасаа л тэднийд юу болсон талаар тэр тусмаа тэр хоёрыг Салиг алсан талаар гээд өчнөө зүйлсийг цагдаа нар мэдээд тэр хоёр шууд л маш том асуудалд орохоор байсан болохоор хэдийн хизүү тавиланч гэсэн Марн хаалгаа дотроос нь түгжээд хамгалт цус нүжийг цэвэрлэх ёстой болж байгаагаас гадна Ли Сали хоёрын цогцсыг хинч хайгаад олж чадхааргүй болгох ёстой буюу бүгдийг нь идэх ёстой л болж таарж байгаа. За тэгээ кино маань өндөрөд өндөрлж дээ. Тэгээ ерөөдөө бас л энгийн стори гэж харж болох ч гэсэндээ янз бүрээр бас өөр өөрөөр харж болно. Одоо жишээ нь юу гэдэг чинь яг энэ канибал гэдэг зүйлээр канибал хүмүүс байна гэдэг зүйлээр хар тамхинд донтсон одоо мансууруулах бодсонд донтсон хүмүүсийг төлөөлүүлээд харуулсан. За одоо тэгэл хамттай амьдрахад хэцүү одоо нэг нэгэ хараад мэддэг. Тэгээ нэг юм ер нь нэг юм буруу зуршил юм шигээр яг буруу зуршил да тэг хүн итгэн тэ яг тэрнтэй адилхан хар тамхи бас буруу зуршил тэгээд энэ ингээд энгийн амьдралаар амьдраад гэр бүл зохиож мөхөхөд яаж ингээд лай болдог вэ яаж ингээд бүтэн амьдралыг нь ингээд сүйтгэж болдог вэ гэдэг ч юм уу тэ тиймэрхүү зүйлстэй бас ингээд төлөөлүүлээд метафорлоод харуулсан гэж бас хүмүүс тайлбарладаг. Ерөнхийдөө үнэхээр амар харахын эцгүү цус нүжнүүд байгаа ч гэсэндээ хажуугаар нь бас энэ хоёрын яалтчгүй хайрын түүх нь амар гоё яг бүр үнэхээр бас амар сайн романтик кино дээрээс нь бас амар сайн одоо аим шиг триллер кино байгаад байгаа хгүй. За тэгээ өнөөдөр мэдчлэг энэ дөрөв өндөрлж чинь тэгээ хэдүүлээ дараачих амжилгаар угаасаа тун удахгүй уулзна. Хайртай шүү за. За сайхан мэнээр гоё зүйл зүйл дараачих амжилгаар уулзна.